Өгөн сонгуулийн сурчлагаа эхлэхдээ ийм хар бараа юмгүй цэвэрхэн гоё сонгуул хий гэж бодсон юм байна. Даанч санснаар болсонгүй. Хар байшингийн хар пиар харах нүдийнхтэй халхалж бодоод үндсэндээ дуусчээ. Жаахан ч гэсэн засвар зай үлдсэн бол хитгэн явдал сануулъя. Хараар будсан энэ самбарны цаана хулгай нүрүүлсэн 8 жилийн үнэн угн бичээтэй байгаа. ЖД ү энэ гурван үсгийг та санаж байна уу? Бизнес үдэ өндөйл гэж, Монголоо босгоё гэж төсвийн хөрөнгөөр сан хийчгээд Монгол төрийн оройд зулж байгаа хүмүүс тэнцүү хуваагаад хүртэж орхисныг та мартсан. Хөгжлийн том төслүүдэд хөдөлгий гэж хари усуудаас зээл авчхаад хамаатан саднаараа хуваагаа зоглчихсан хөгжлийн банкны дуулан төргийг та одоо санаж байна уу? Энд билав хангалттай битсэн. Тэд хараар будаад дарчихсан. Нүүрснийхээ амыг боож угаад нугалсан үнээр дамлаж хилийн цаана мөнгө овоолсон 44 их найдын хулгай тэр юу болсон бэ? Хамгийн гол гэрчийг нь шоронд нуугаад хэрэгэ хавд арчихсан. Бид мартчихсан. Асуухаар шүүх буруутаа л юм. Үнэндээ үгүй шүү дээ. Шүүх айлын гарт байгаа юм бол бүх гэрэг үзгэлсэн ган хуйгийг яагаад юу ч хэлүүлгүй шоронд хийчихсэн юм бэ? Шүүх тэдний гарт байгаа. Тиймээс л тэд гэрчээ нуусан. Сүүлийн 8 жил тэд л бүх эрх мэдлийг заналтайгаар атгаж байгаа. Хараар будаад нуучихсан болохоос биш. Энэ хар будагны цаан цар дахал өхөл хагцал өвчин зовлонгоор хин зоолж хин хүмүүсийг мал мэд хашиж тарчлааж байсныг хангалттай бид бичиж байсан. Ханиадны ийм 8 сая хүрч халдвараас сэргийлсэн амны хаалтыг 10 нугурсан үнээр худалдаж автлаа арвалцж байсан. Та санаж байна уу? Тахлаар айлгаж төсөв нэмээд 10 20 их найдаар нь хувааж тарааж авчгаад биднийг гертэн төгжээд өөрсдөө яаж найрлаж байлаа? Одоо бүхэл бүтэн төрөөс ковидын төсвийн зарцуулт яваа гэж тайлангийн нэхэд нэмэргүй байгааг энэ хар будагны цаана хангалттай их битсэн. Хараар будаад бүгд мартсан. Цар дахлыг амжилттай даван туусан гэж тэд ярьж байгаа. Үгүй ээ. Үнэндээ хүн амын тоотой харьцуулахад өхлийн тоогоор дэлхий тэргүүлсэн. Цар дахал бас залуухан авлигчдын гарт арчлал бүрэн бүсэн амиа алдах төгсөн. Монгол төрийн парламент нь биш ерөнхий сайд нь бүрэн атгадаг болсон. Монгол төр хуулиар биш ерөнхий сайдын сэтгэл хөдлөлөөр ажилтдаг болсон. Одооч хэвээр. Монгол хүний хувийн бодолч төрийн өмч болсон. Юу бодохыг, юу ярихыг заадаг болсон. Монголд монголчууд өөрсдөө бизнес эрхлэх боломжгүй болсон. Монголчууд Монголдоо ажиллаж амьдрах аргагүй болсон. Одооч хэвээр. Энэ хар будагны цаана татварыг давхардуулж өсгсөн тухай олон удаа би бичээ. Бичих хүрт хараар будаад байсан болохоор үндсэн хуулийн цэцэд хүртэл хандаж үтсэн. Бүгд мартсан. Татвар нэмэгдснээр төсвийн зардал анх удаа 27 их найдыг хүрч дарганаар бүр галзуурсан. Галзуурлал нь хэрэг сэтэрч 30 настай хуучин автобусыг цоо шиний үнээр худалдаж аваад олонний нүдэн дээр ард нийтээр нь заллах гэж оролдоод баригдсан. Дараас нь даапалсан олон хулгайг нь эсэргүүцэж тэмцсэн залуусыг элдвлэж хөөгөөд бүр их хөртөл өшгөлөөд амлалж байна гэдэл арын өрөөр үгүй орсон. Яасан бэ? 30 жилийн өмнө хэрцгийгээр хөнөөгцсөн эрхэм хүмүүний үхлээр тэд 30 жил жингээ сонгуул хийлээ. Бид чинь эртээ зоригтой залуу хүмүүс биш юм уу? Өөд булсан хүний хөрөг зургны араар нуугдахгүй л бол хүний өөдөөс хараад хэлэх үг. Хийсэн ажил алгүй. Ямар их айж, ямар их ичиж сандарч байх юм. Ард нь гарсан 8 жилийн дүгнэхийг тэл алдаа дүүрэн байгаа болохоор л үнэн бүхнийг хараар будаад тэр хар дээр хідэн нэр бичиж үзүүлээд өнөөхөл заллангаа хийчээ. Бид нар ч заллуулж чадахгүй. Ингээд хэлсэн сэтгүүлчдийг аргалж нэг атгаж нэг дөвгөө болгоод арга заланд нь ороогүй хар герт 2, ар герт нь 4 нийт 6 сар цагтан хорж ирүүдэн шүүж байна. Хэлсэн бүхнийг нь хараар бутсан. Бид мартсан. Тэр хар дээрээ одоо л одоо самбууруу дайр гэж өчөж байна. Далбаа урддаг, саван цуудаг муу хүн гинэ. Эвлүүлж наагаа зүгээр л гүтгэж байна. Надаар зогсохгүй арчсан намаас өндөйсөн залуусыг арчаагүй дороогоор нь дуудаж эхэллээ. Би бидний тэр залуус төр барьсан билүү? Үүрэг хүлээж авсан билүү? 60 тэрбумаар төрийн албыг мөчлөж арилжаад сонгуул ясны горны ерөөсөө л энэ. 60 тэрбумаар Монгол төрийг худалдаж авсан төрийн бус байгууллага 10 их найд байсан төсвийн зардлыг 30 их найд болгож нэмээд тэр жил оруулсан хөрөнгөө хэдэн 10 дахин нугалсан ариун их ашиг болгож байна. Манай үед Монголын хамгийн ашигтай бизнес төрийн алба төсвийн байгууллага боллоо. Төр төмний дунд худал хуурмагийн ангал үүслээ. Ийм байж яач болохгүй. Аль багасаа би зүгээр зогсоо дээрлгүүлч чаддаггүй хөвгд байсан. Надад хэлсэн худлаа хийсэн хулгай байхгүй учраас үзий гэвэл үзэлцгий. Урд дуурай жагсаасан дуучид жүжигчтэй холдуулаад эр хүн шиг гараад ир. Иргэдэд хүндлээд элдв хараа юмаач зогсон. Бодлого тойрч юу хийсэн бас юу хийхээ яриад шинэ үеийн хэшиг мэтгэлцээ ойв.